тэнгэрийн доор мянган мянган хавар, Монголын сайхан оронд жил жил дэлгэр. Энэ хүлэрл хангалахад хүний сэтгэл тэнгэр, өвсний соёон огоороход морь малан ханагар. Тийм ээ. Хангар улсын цасан дахыг сэмлэж, хамгийн анхны яргавыг хөрсөн доороо нярайлж, хаа холын дуртаглын пансан сэжүүр дэрвүүлсээр хавар эртийн цаг дэлгэр зуныг өрсөн хавтай жаргалын ихэн өрний үлэрл айсвэ. За, Малартлын эц төрийн банк хөдөө аж ахуйн яам хамтран зохион байгуулж байгаа туслан малчин төсөл нэвтрүүлгийн яг малчныхаа хотноос одоо хүрч байгаа анхны дугаар одоо тавхт хүрч байна. Салхины нүзүүрээс аг хангахалж, хашир малчны хотонд төмөн сүргийн майдан ихэнх найр шиг дуурсаж, нялх төлийн дуу мөнгөн хонх шиг шаргаад, газар гээсэн ширхэг арваа тэнгэр тэмүүлэн бумаар үржих, маш хөдөлмөрч төмний юм магнайтиних их ажлын үдрэл аль хэдийн ирлээ. Модер телевизийн уран бүтээч хэлбэд яг л энэ сайхан баярын үдрэлд туслах малчин зорилттой төсөл нэвтрүүлгээн бэлтгэн эрхэм үзэгч та бүхэндээ толил болж байна. Одоо манайх сугад орж их гэж шинэ малчинтай болсон тоо юм бид ерөөхдөө их баяртай байгаа. Миний ажил хөнгөрөөд их сайхан байна одоо ингээд юм сайхан ажилтай мэлчид авчирч байна. Туслах малчин зорилт төсөл нэвтрүүлэг маань энэ 4-р сарын 11-ний өдрөөс эхлэн Модер телевизийн дэлгэцээр эрхэм хүндэт үзэгч та бүхний гэгээн хоймөрт хүрэх болно. Хаалан болгох ажаа мөн.